Blast. Build. Миний их чиргийг хориглох гэж оролдлого. Уудлаггүй чи миний их чиргийн өмнө өвдөх сөхрөн унамай. Кепсин верес афаурам. Ор элэс шал зу трэлэн ди мокка зуурх сайн иэн алондас. A good navy is not a provocation to war.
I'd imagine the whole world as one big machine. Machines never come with any spare parts, you know.
Yeah.